нэг л тоглоог л тоглохгүй. Ёо, ямар чанга юм бэ? Одоо дуу муу даа, шоглоо ичтгэн юм ичээд. Дээцэгт наваа. Тэгээ чи CS:GO тоглоог асар удсан байх шүү. Hi. Мик болж байна уу? Dominating. Killing spree. Ma, evchtei. Oya khit otsogostei. Sasulsan midigded baina. Тэгэл багцаагаараа хайч мэж. Болдоо юм уу? Уэ, бүр зураг мураг та аккаунт. What the fuck?
Оо, би капитан байсан шүү дээ. Бардахгүй явцсан шүү дээ. Яа, аавраа аавраа хэд үлдчихвээ. Салгар надаах үсээч үсээч армар бай айлтай шүү дээ. Аста кечэстэй дөм үү? Ийм урдны ийм амтай болчих юм уу? Оо, оо, сэвч гэж амжтсан бас. Прийх нь хүм бол гараасан ч мэдэгдэнэ. Би тийм мэдэхгүй л байгаас наг өөрөө заснаг. Нэг нэг бүрөө тэ шатар тууё. Би бүргүй яха. Чалм хитвэ. Чалм дэгштэй. Дуу шууд харин ч дуу шууг байх чинь. Хай юу бэ зэрэлэг залуу? Аа энэ андуурц аха. Стрим андуурц аха. Амны зүйлтэй би сайн мэдэхгүй байна өө. Йоо ёо. Тэ нэг одоо гаад дээр 1 2 3. Эс. Тэнгэч өрөө өртөө яаж юм аа туршлах юм. Йоо. Чинэ туршлагатай мэдлэгтэй яаж мэдчихэ. Эс хоёр. Эс ч үү те. Йоо, сталия мөн үү ёо. Скин нөгөө хүн дүр 7-1 доллар гэж өгсөн. Шил үсрэх шатхаа аа шатхаа үсрэх гэж байсан чи. Ой ой. Дээр эс тээ тийм ээ.
Тэгэхгүй л гэв. Чи дараасан дээр ингэж хэлж байгаа юм тий. Чи наа уу хэлэхгүй зүгээр саринчхад би амар гоё боллоо шүү дээ. Гэсэн чинь. Оо, дойлч шамхтаа. Хаа, миний амьдралын дам гэдэг амар үлээ. Байж майхгүй нэстэй бүр. За зэрэг тэгээд. Бүр л айта хэр удаа солил. Монголын нөхцөл тэгж олон бол солил гэж байхгүй шүү дээ. Алдвал солил гэдэг ба шүү дээ. Алдахгүй бол тэгэл нэгтгээ байгалаа. Өөр солилч яах чи. Яг солиод шаардлага байхгүй шүү дээ. Би яг хашааны завсаас муудсан юм шиг харагдаж байна. Өимзээ юу? Чи баан гэсэн яава? Би чи дараадаа хамт тоглоно гэж тээ. Тэг хүн бүр хүмбэрл баад шүү дээ. Нэгтэм том асуудал юм байна. Сайн там явсан шүү дээ. Өчигдөр гад явж үзлээ. Ойл юм байт юм байна. Арай амар чанга байгаад нөгөө. Өөсө тайж оо. Одоо сая 1 ку орж ирсэн бай. 1.5 аа. Тэр өдөр бүр нь сенсег бүр амар асах тий. Дифай дүндүүд дээр 1.5. За эргэл тэрэг ярьж болохгүй шүү наач. Би санаа. Сайн танд баах баг багаар өсөө. Цот гоочд төвчөж гисэн. Тэн дискорт таарсан. Явж үзсэн юм чи яах вэ, тийм ээ. Яг худлаа яриад байгаа ш. Анх удаа явж үзлээ. Тэгсэн чи өнөдр дэхээ явах гэсэн чи хойшлуулчихсан юм байна. Яг камака гоё юм аа нэр. Аш тэмцэн байхгүй хаа.
Маш тэмцэн байхгүй сте. Гац явсан ч тарацсан. Тэр миний сторим үздэг юм байгаа юу? Торы. Энэ тав хүнийх. Эдгээр нь минь. Яа. Гол дээр нүх тоглохоо болчихоосэй. Танаар аха гэхээ болчихоо. Аха. Чөтөнгөж 18. Токсик юм, токсгоо токс үнэ шүү. Токсик лиц гэдэг нь шүү, токсик лиц. Дээр ингэж унаад, ингээд торгол юм уу? Яа, за дуус тас. Хажигдсан гэсэн юм, хажигдсан гэсэн юм уу гэсэн үү? Тамтай яаж очих юм бэ? Оо, за. Аа, тавьсан юм алаад өгөө. Үгүй, ийм үг сонсчихсан юу гэж алхав та бэ? Бас ч аа хурталж штэ. Бас ч намайг хурцл хурцл. Тим юм шэр хийдэг юм шиг гэдэгтэй. Тоглуулах гэж энэ байж байгаа юм да. Баа да. Лама ярих байлч оо. Playtime-аар Playtime-ийн аим гойс шүү дээ надад л. Амн явж үзэг болоо шүү дээ юм уу. Буучдаг маань өгдөө байноу. Анаад одоо нэг согтуу юм байгаа шүү гэс. Чихмхээ булгаамж таар. Гинт өрлөө шүү. Гинт л өрлөөд өгөөд. Оо хөөх. Яаж тань шиг яаж за болчихоо наамаа. Яарэ мэс хагас болчихоо шьд. Би тэгээд ресторан дээр сайн ичсэн. Тэгээд лангийн дэмж жоохоо. Яах вэ? Ланд явгын мөртлө плей таймд явчлаа. Тэгээ болчихлоо. Хотуудыг ойроос арчлаа. Баримтанд бүр зургаа даруулчлаа. Баярлаад найз сэнтэй болж гээсэн. Ээж. Ээж шээ, эмээ, эмээ. Таарт гар нь хараад мэдэгдэхгүй юм уу? Бүр нэрнгээсээ ингээд охины гар байл гэж бодсон гэдэг. Шичтэй ганц аюул. Оо, би ч нэг warm up дээр үл эстэд байгаа маа. Тоглолт дээр эст их сэтгэл зүй арай өрөхгүй юм. Фото яагаад зарж тачаал чинь. Бас утахгүйсөө. Бас мангар хөвшил. Харагдж байгаа байдал нь тийм ээ. Бастаар 18 шүү дээ. Данч лейтэм их найрхан. Тийм байхгүй да. Янараас гээ сарнаа гэдэг. Тэ хилчүүл чи мэдчихэж штт. Хилч болохгүй л да. Өөр хилч болохгүй гэсэн. А 5-аас 3 ингээд тутгалцах юм аа тий. За би мөрсөн мөрсөн. Одоо орц одоо наа мэдхгүй. Ёо энэ юу вэ гэж. Яаж аасан сэрэглэн. Ийм бохоо. Так нэг багт орж байгаа гэсэн. Нэг удаа шоуд удаа гэсэн. Тэр К яхта цаг.
Окей, яах Оо, дүүсгэн маань вэ? байгаа юм уу? Үгүй, Тэр тийм байхгүй. байхгүй л да. Хятад уянсан. Нэ. Хятад нь. Хочих гэж Даас. байгаа. За, за. Люс юм уу? Юу минь? Гаснаас лүс юм уу? Аа. Би ирсэн дэжч юу? Оо, за, за. Баг дарс дарс. Фотом. Миний доголтыг би удирдан заяо. Бүгд миний удирдлагатай тоглох хэрэгтэй. Зөвшөөрөхгүй нэ хаалаа гадлаас нь. Шаг нэг сав. Үлдний юм савцсан. Рэп орох уу? За тэгээ. Ирэхэр зүсэрлээ. Тавширлаа. 1 2 3 хөө. Эх тийм ээ. Зүүн талтай байшаа. Үүднийг савцсан шүү, беби. Үүднийг савцсан шүү, беби гэж. Савцсан хүн байгаа шүү, беби. Савцсан хүн байсаар л байна. Уусан дийдэг. Тэгтээс гарч ирээд наа баярлуулах юм байна та. Өөрийн дээрс ирэн шөө. Болчмаар байна. Тэглгүй яах вэ? Оо, фомс олгоод тэ. Салгаагүй, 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 салгаагүй. Тоо стрим хийж байгаа шүү. Би тий балаараа орилоод байгаа. Стрим хийж байгаа юм уу? Тийм ээ. Оо, хамраа ухаас гаад. Энэ завшааны дайндуудад найз амар өрөө гоочсон. Чи нэг тийм гоо. Тиймэр амард бол марлууд өрөөс юм. Би зөв азар авах гэдэг. Мэдхгүй аа, хариуч болохгүй аа, болохгүй. Яагаад ч болохгүй юм мэдхгүй аа. Ой, би дөрөв энийг амар бэлдсэн дээ. Аа, дөрөв ч ингэ бэлдсэн өгөх юм аахгүй. Цаагт байх таахгүйс тийш дээ. Тэгээ видеоор харал та. Афор блицгээ явах шьт. Яач ч ба. Пра. Баг бас мэд тийш. Дээрээс эвлцтгэл юм байна тийм ээ. Өндөр эдвээс нэг бас өндөр 102 ээ. Хэсэн дээр тань үгүй юу. Тавцсан гэсэн байхгүй. Хэсэд гэвэл ланги сервер бүгд тэгээ тустай хаа. X-ийг л тэр Тэр чи явах юм байсан. Та Монголц гээд фейж мэд дагддаг юм уу хааш? Фейсбүүк байгаа юу? Э? Инстаграм байгаа юу? Блицэсгүй даалдаа. Аа би боптай иш явдаг зөв үү? Зөв үү? Фут нэг үү? Сайн дуурат. Яг зөв үү л гээдсэн юм да. Яаж баа яг ойлээ. Йоо, дилгэц яач вэ? Аа. За саяагаас миний буруу тодорхой. Тэмэрч нар яаса өдгөртэй байгаа юм бэ? Юу яриллаа? Барилтаанд. Шрантаа. Юу яах вэ?
Мөш авч явах уу? Амьдрал явах. Би дэ тийм мэдхгүй юм болохоор тэгээд. Тэсгээ тавлаа. Хүчил дэвшил ирэл та. Хай. Хай хай. За арай ч ирэх биш гэж үгс үг юм. Ирэл юм чи. Йоо ёо. За сайтнаар ёо ёо. Тайтнаруу хайч ч үгүй. Оо, хайрэ. Ихээс таних юм лээ да. Рэмпраш дээ ерөөсөө. Одлаад л. Рэмп смокэнд доороо флэш доорох юм аа. Тэгээ. Энд жоо штаг үчээ тэхөө. Нэг 23 гоо. Илвэс цолж байгаа юм байна л да. Хай мэд. Клогин дээр тоглоноо. Экстем зэ клогин штэ 25 байт. Блид уу. Танаа асуултал болчих. Энийг банд та. Чапаг бандаар. Бандахгүй л дил тавих гээд ш. Би нэг ид флаш сурах гээд байгаа ш. Аа, ийм л байсан юм ба шүү дээ. Би цаарч мараад. Кредит нэг байсан. Кредит нэг байсан. Кредит нэг. Кредит дээр суулсан. Тэр ажлаа. Тэгээд админаас нэг хүн бийлсэн дээ. Би одоо тэрэндээ өөрөө өгөх юм байна л да. Хоёр муугар урд авчих. Манай уулаа. Манай шивээ хоёо. Тэр яах вэ? Тал нэрээ тэгээ яах хэв. Зорлоо. Та толго. Германы виз. Ба хариунд гараагүй. Гарах нь тодорхой төө. Манай уулхэр байж халттай юм уу? Та шараг үчиш бай би сав флаш цохоцоо. Дүүт автаар га. Зүтл аглаар бай. За энэ яг ордог байгаа л гэдэг л бай. Аа. Флаш нь ассист гарч ирээч. Вау. Путник. Путник яста. Тэр гараа нэг дор байхгүй л таагаасаа. Тэнгэр чивчтэл биш та өгч. Бакэр чи. Чи азар энэ трактор. Тэ хоргол нэг чи азар хаглаа үүд утаач нэг. Тэ нөгөөд шарааг үч юм шүү. Таа гуугаар тэмээ. Таагүй. Гүрэ. Араа юмс нь унтраачаарай. Орж байгаа гээл найд ээ да. Үүднэг улаа. Дээр өгсөн, дээр өгсөн. Үүч улаа шүү. Галц багт галдаадах юм сэрэнэ. Оо тийм үү. Галцаа. Галц багт дагаа галцна л дээ ёо. Ну улаан баг шүү. Смоклч махдаг дахиад шүү. Эе, хэмгч харлаа. Эе, би харцсан чи шараарч. Оо, юу нэ хоёр смоклч. Аа,
Тайрууд, тайрууд. Та гараад ирээч чи тээ. Вау. Та зайрс, зайрс. Тэр явар гэж байна. Бид заавал аа. Наа чи улаан багс тэр. Хээ. Хас хэр нэг би хийсэн байна да. Тэ тэгэл улаан улаа. Сэж битэр. Багийн хамгийн өндөр тийм ээ. Хариу нэг. Гэсэн гадаа аваад штэг аа шилжчих дөө. Өндөр хүн. Би биш аа, би биш шүү. Тоо. Капсэн сат. Аа галтчих л да тэгвэл. Бүүт болоо. Түвэнт уучаас алхаад байна урч. Оо. Түгэсэн шүү аль дээр үйд. Ой. Хураан бэнгүү үйд юм уу? Тэдэ шөксөх юм уу? Хураан бэнгүү үйд юм байна. Толтой юм. Тачиг тэгэл харуулаа шүү дээ. Тэнгүүчтэй байх шүүс. Чам барьсан баг. Би дээр байш. Чам мэдчихэ. Шилээ агалчаас гээс. Одоо гүгрэх, гүгрэх гэсгүү. Оо. Стрим снайпер таа юм биш. Би ямар ч уурцдаг хэвчтэй шүү. Би дэлгэцэр одоо заацна. Тэгэхэр харах юм ааш. Хасах 80 та ийцэн шүү дээ. Нээс авалч. Тэгэж чи нэг гадаа ээсэн дээр алатгач. Аа, контракт болгоо баян алат алатгах. Гэрэнти. Та офраа суудаа. Таа, бүслэх чиш. Йо, таагийн дээр бэмбрүүлсэн бүр. Өлөө, төлдөв. Фаш болно. Фаш тэг ааш. Дайч урайч одоо гой тухтай биш шүү. Шууд ус, шууд ус. Чилтэ, дайч, дайч, цинхрэ, дайч. Унчлаа. Эс авшина. Ямар хэв. Майн но. Томьё, томьё, томьё. Тэрэг томроо орох зөв үү те? Энд байрнаас нэг хитэв даалах гэсэн юм би энэ одоо. Аа цаагаа хаана? Сайт нь одоо байгаа юм шүү. Байгаад. Эй, цацаарай. Тэрэн тоглоддөг ээ. Сорьтохгүй. Дээсэйч. Зүгээр яг үннээ хэлчихсэн шүү дээ. Тэгээ үннээ хэлээ зүгээр хэлчихсэн. Тийм ингэж хэллээ. Харгалаа эсэ болоорой. Яа нэг ажил. Грэмпэд бодлаа. Гадаа толгох та би гадаа ашихын үйлөлөө. Аа. Чистэ. Кэрдэж аа. Бра. Хэвэн. Дэр. Гурэ эстэ тэгэл. Тэр яг муу юм. Бэс штэ. Лич дит. Бодлоо. Эс нь та яраа. Хайраа. Ингээд хайх юм аа. Wild Fire юм биш. Апаа. Юуд бүгд онгоцгоо. Апаа. Quality quality юм жин. Апаа яа. Чилгэн даарсан бас. Миний хэсэг надтай дөөм. Гүү их цоглог юм аа. Бүгд онгоцгоо.
Хуцаас юм аа зөвхөн. Аа. Шаранд. Шарт ярьж. Юу аа? Флаш ай. Гараад гараад. Сайтар, сайтар руу, хэв сайтар. Тэна дун. Тэна дун ч шүү. Тэгээд очроо. Ёо. Чи сайжгүй мө? Хайчлаш. Таар хүчгүй би зүгээр эст урдэрлээ. Би флаш иш. Чи ямар флаш ихэн? Зүүн цогт флаш юм уу? Зүүн цогт. Чи дээр хоёр флаш таавста. Тагай намраад өгөрөө араас гоё. Яа. Би вэ тон цай хэрэг мөрөө. Ой, спит ажилтгүй. Амдрил чи юус ийм байхгүй да гэж. Аа тийж үгүй байх шаардлага байхгүй. Би хичээл орно гэж байна шүү. Бука боо. Юу даа тэтсэн үү бид. Газар газар. Газар газар. Хитээтэй доош шантсан байт. Аа одоо магтчихээн гэсэн юм сайн юу. Хөөе гайс нэг завтай зам. Бойд ээ чи сирена. Гош скинтэй шүү амплагаар. Аа нэ тэрэн дээр нэг бүүслэт гэж нэг юм байна уу? Юу нэг бүүслэт би. Оо, ши ямар удаан задарч байсан мөг. Аа, цаа дадж юм шиг байх хэрэгтэй тийм. Энэ миний сонгой гай. Юу болоод байна? Гатаг үний би зүгээр нэг л байна. Дээс авчихо. Скингүй эсэг тоглолтгүй шттэ. Голтод өгснээсээ их өгснээсээ бага ална гэж байдаг юм байна тийм ээ. Аа байдаг оо би одоо юу чи. Өшөө мөрнө гэж ааш. Танаа мдэг орж хатгалуул. 1 2 3 хашихын үлэл чинь. Байхгүй юу? Одоо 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 одоо. Би томчааш тгөө. Наа доороос доороос дүрж явах хэдий. Гэрэл нам үүтэ чар бүү. Шар. Окей. Хэв нөгөө тө шар. Би алтаас багчихгүй. Хөөе гарцсан гэж болох уу? Хөөе. Ноо наа бот та батал хасаа. Йой. Хаана нэг бай. Мойнт. Би үуч юу? Та би гадаа тоглоч. Тэгт чи бодолтой юм чи. Багам чи нэг жоосаа. Карбон дэр идэв яг хоо. Карбон дэр чи рэп орчооч. За тэгээд. Юу си чөөр муу юм уу? Кантер орж байна. Үлээш тий. Ба? Трафик. Трафик чи. Хорог юм ба штэ яа дэвл дээр. Буцаатай буцаатай нара буцаатай. Тамруу тамруу. Яатер. Гадна хүн наа нэ бөхө. Ой ка синд өнөө би сайн гоё алдаа очарсан. Тэтэрс тэгш. Тата бараа гараа. Бараа чинь. Окон бэ. Бэштэ. Тэр үсэр. Оо хоорхи. Хойд. Доотли чинь 3 доотлын орох гарцыг хаацсан баг ягаад томьёо хүмүүс өглөөлөө.
Би ямар суу юм бэ? Ямар мохоор штэ. Гэ оор зөө юм ерөөс алга юм. Би зүгээр л шаардлага тавьж штэ. Зөв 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 шаардлага шо. Би рамп дээрлээ. Гэ шар мараар ороод ирээрээ. Гатаа алгаа. Йоо, надараа алгаа. Йоо, бат. Наа чи доош унтхан тодорхой гэдэг ба штэ. Йоо, энэ гүлтэн дээр ингэж тэр би доор нь байж амчаа. Маар уур орсон юм биш үү? Манай дээр үйж болох уу те? Болох юм аа. Дабыг утаад штэ. Бом нь одоо орж ирж байна. Йоо, би одоо хаан манд буудаад байгаа нэс үү? Хорт байсан биш. Тийм ба тэ. Засарсан. Засарсан. Люси яг юу хийгээд байна? Аа, явчих. За чи шатдсан юм лээ мэйч гэдэг. Оо шатдах. Би скап таа чи шоглолдог шүү дээ. Дээр нь стрим дээр бласт. Оо, нөгөө 30 мач байдаг нэс. Оо, маа нэг ба. Баруу гүч юм уу? Гүчлээ. Яр охин шиг тоглолт юм бэ айл. Бом төвчин, бом төв. Тавьчихлыг тавьдаг юм тавьчих ош. Шидэх улаан яр амар олноор гүн. Тэгэр яхаа. Өдөрс нэг шидчих юм аа. Биш ээ, нэг шидэхгүй зүгээр боо аваад авчихгүй. Окей, окей. Би нэг шидлээ. Чи баа ич юм уу? Оо, за зарс зарс. Хат энэ юу вэ? Тавсан жаа. Бүгд нэг онцгой тоо. Бүгд онцсон оо те. Хм. Ганэ газар нэг. Бомб дээр. Рэп чууд явчихлаа. Газар төсөн. Энэ гадаа байсан юм шүү дээ. Нэ рэп. За салах салах наа та хамгаал хамгаалаар. Шоо би яаж онцгой. Хоёртой хоёртой ёо. Нүтэр хитүүлээд хоцгож ирсэн шүү. Ука. Чаанаас тооч. Тамаа хүчтэй юм. Аа марга бэт. Ука. Би зөвхөн ганцаараа 10 кг үрэв. Чаан тооч. Цор ганц үү бий байна. Гадаа чи. Оо, юу ч юм дий барьш зүгээр өөрөө. Flash, flash. Нэгэн мар. Аа. Лобби доо нэг тархитулчих шүү. Йоо, та би ухсан юм байна та. Манай ош явахаар болсон. Улаан байж ингэж орчих юм уу? Go им им бас. Хөтөт л надаар тоглолт байлаа те. Так тоглохгүй аль аль тоглохгүй. Газар л байхгүй.
Доор сайт нь явж иж болох юм. Сайт нь чиж. Секэд орцоо иж болох юм биш. Маа болох юм гэсэн. Эндээс орчих юм. Нэг дугаар. Доош оч. Доош. Доош оч. Чиний гой байр хэлэх үү? Гэтэ хоёр дан. Гэтэ нэг онгоцсон. Ойло ойло. Ээ тийш. Тэр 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 тэр. Амар оч. За найс найс. Гайс хой бэлтэд оглоё төө. Авист ээ аргал. Шиши рамп тестчих. Одноо ч яг рамп хөөх гээд. Тэгээд бокад өвднэс тоглолтоо. За зөвөрөн дээр рамп юм болчихом уу да? Тэгээд. За. Аа рамп яа гэсэн бохгүй манай багийн босс. Тэр наптаа. Аа. Гадаа эс. Үрэ баг байхад би өгөх юм аа. Орглооч 300 харж байна. Гадаа байна. 300 юу? Йоо, яавар амар флаш юу? Пүү. Йоо, би стачаа. Гаднах уу? 391. Ногцо ойлын ам гэж явах. Нада кросс. Пүү, за утгална гэнэ үү? Мано ярихгүй маа зинхэр нэр. А пох юм уу? Аа удаа. Кабаш. Аашаа. Нахиж магадгүй. Энийг хоччихвол ер нь нахиж магадгүй болоо явчлаа шээ. Петерс тоглохгүй дээ чаас. Чаддаг юм байха байлсан. Байлсан нь. За зүгээр рамп тоглох. Гадаа одоо гүйлт. Бир хэл гарах бай. Нахио нэх. Аа, тийч яагаад ч. Зайсав эс. Нэг л хээс авдаг ажилтан. Тэгээ сая хайхын. Хоёул ромбост ичдэг үү? Хорглоо. Хаашаа бай. Зүү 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 зүү. Чи шатны дор зогсож байгаа юу? Наад ороо. Оо. За, бүх хойлоо явсан. Бүх хамаагүй сэрэг юм байна шүү дээ. Аа, энийг ярьсан. Гадаа гороо тоглолоо. Гадаа хань шүү дээ. Би ташаа. Гадаа кэп бай. Ууд орохгүй бай. За, орох юм байна шүү. Ди смок нуурд байгаа да. Цаана. Яа зүүн. Хаанэ? Секрет дараг шоу. Үд нэг үд нэг үд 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 орцсон. Гадааг чин даацсан шүү. Аа яа дэш юм аа. Фрисайт нэр стоп. Би дараг шүү, би дараг. Майн татхал өөр хашаа. Орол. Утсаж гэн үгүй. Доор орцсон. Би азар шүү дээ чи юу? Тийм баха. Чаалттай шүү дээ. Муу чаалт цаа. Манай дэш явхаар болсон тий. Тий. Тэгээ ер нь шар дотор нэг. Томроо томроо болж байна. Тэгэлгүй яах вэ? Өөрх нь нэгэн дугаар гана тэнэгтүүлчлээ. За явал явал. Алдсан байна шүү дээ. Хоёул угаасаа нэг партинд байгаа юм шүү. Тийм үү? Окей. Тэвэр юу болчих вэ? А мэдхгүй ямар ч тэгэл зөвхөн. Ягаад гейминг сандал дээр вэ? Суух үедээ сонлоо та тэгвэл чинь.
Заримдаа тэг тансаг хэрэглээ байхгүй шүү. Аа, заримдаа байх тийм тансаг л. Нүүдний дээр унцноугүй юу? Бисик сурлаа, унааг унаалаа унсан шүү. Даркэс нэ эс татчихэд би гарлаа шүү. Маша кросс. Улааны яа, улааны яа. Апта шүү. Тэрийг эс, гадаа эс шүү. Майнд нэг байсан шүү. Нэг смок хийсэн, секэд л байна. Дэ байл дараа. Нэ наа очом яач юм. Ванай, ванай наача. Ванай ч юм шиг да. Яасан ч ажиллах та байл. Сарах гэж үзээд байгаа хэрэг таа өөрхөө. Гадаа хоёр. Цайрлах уу? Цайрлахгүй. Нэг буцааг үз. Алч. Гадаа амт гадаа байх шүү. Би энэ жоохгүй. Газар хаалт таа юм уу? Шар шар. Тэний гадаа нэг юмсан. Тэний гадаа байсан шүү. Гадаа бомбтой. Шар улаан, шар улаан. Би шарыч өөр харсан шүү. Өлөөс өгч болохгүй шөө. Чи битэд дайраарай. Эх, тоотой шүү. Дахиад миний удаан юм байгаа даа. Бас арай ч юм азгүй юм шүү. Я сэвэлсэн юм шиг. Би бүр айгүй ухаалаг тоглох юм аа, электроник. Электроник гадаа гинж тоглолт шүү дээ. Батар шавс таг. Дис баарн тэг хараг. Баг байхад блиц байхгүй шээ. Тийм шээ, блиц баарн тэг. Энийг устгаарай, энийг устгаарай. Чиг оруулж найс гэж. Гадаа нээх үү? Одоо ч гадаа явахгүй бай. Дараа наач ойрлохгүй тоолоо болгоё бэлдээд. Сая би хаага бэлдээд. Бааж магаа ороод ирчихсэн. Начлаах уу? Зүгүүхгүй дээ. Аа. Хайлинг дээр мэрэс алхав. За би явлаа, би явлаа. Люси чи надад флаш өгнө гэж байх уу? Люси. Төв нааг алхаа гэнэ го тийч төсөөлөхгүй гэдэг ба шүү дүр. Гадаг үүдэн. Секрет авах юм даа. Гадаа нээж болсон ч яах вэ? Хайч чөө. Гадаа харагдахгүй. Йоо юм. Таны дигэлт ганц. Дөөч байж наатах байлах ч орой. Ийм л багтай шүү дээ. Баг баг гоё юм аа, баг гоё шүү. Джеймээсээ. Джитүү нүхний нэр яг ингэж хамгаалдаг. Ба скин бэр. Харглаа. Хөөй, Люси юу наач. Йоо, дахаар. Тоо яач вэ? Зур. Баатар хүн стрим дээр онгоо болох гэдэг хаа. Төлч флаш хийсэн. Стримгээс онгоо болох гэдэг ш. Араа өөр үг ашиглах байсан. Одоо Монгол хүн одоо түлэн нэж үүс юм бэ ч. Йоо, тийш гараа. Оол, оол, оол. Тэгвэл катаны флашбэк. Хаан. Дент дээр таарах хэрэгтэй шүү дээ. Хээ, миний хаал явчихсан наар да. Хөөе, Люси. Люси. Оо. Шопис кусте. Аа за хотлоод. Явахгүй нөө. Оо за онцох вэ харээ. Оо харээ ёо. Би ч онцохгүй чи ч онцохгүй юм байна л. Дараа дараа.
Зам сам. Банддаг хам байхгүй болчихлоо юм байна тийм ээ. Оо би бандах юм байна. Бандах ч үгүй. Йо рокс орж ирж одоо дээрлэх юм байна л да. За инферно инферно. Штэ. Яа, дахиад үсэтэй нэг юм штэ. Мянга ялаата 17 ирээдүй байгаа бол одоо мэдэхгүй. Би ямар тэ лам мам бөө мөө гэж. Ирээдүй мэдэх ч тийм үс хэлдэг хав. Техно баар орсон. Гэтэл энэ тал гарч ирэх хэрэгтэй даа. Борхон чи шүү зураад явуулдаг байхгүй даа. Тэлтэй байв. Энэ зурц юм өөрчилж болохгүй. Оргол гэж нэг хүн байна аа. Тролли хаа. Хоёр л хүн байна шүү дээ Монголч. Үхрийн оргол жимсмаа гэд. Moonzog S4K. Нама Twitter байгааг мэдээж нэг хүн зүгээр тайм өгдөө. Юу ингэ далдганаад тах хэрэг болох байж байгаа шүү. Төөгө биш шүү дээ. Төөгө чи юу вэ? Хоргол жимсэн хайж байж бүр ирүүл хүн шүү дээ. Цаа ирүүл хүн шүү дээ. Миний ирэх хөлөлт таарад байгаа юм биш шүү дээ. Юу вэ түсэ? Хаа юу. Стрим үзэж байна уу үсэ? Гүф. Оо. Үзэж байгаа цаа. Сев лүсийгээд аян ихэлсэн шүү дээ. Тэ жаах лээ чи ямар муухай. Оо ананд. Ананд ананд ороод ирсэн шүү. Бот юм уу? Ойроос нэг бодох юм болоо. Мигч болохгүй юм шүү. Оо би эргэж шít. Аа юу. Remove any doubts in your head. It's us or them.
Яа, Рокс гэна тоодох байхгүй. Яа, нэг жоохон дуслаа. Сил энэ төр биний хүр яагаад хүмүүс асуу. Би юу сэнийг мэддэггүй шүү дээ. Эсвэл анх юм байна сте, иймэр нь л болчихсон шүү дээ. Тэ тэ. Ч ерөөч. Аа. Баа. Оо, манай carry ороод ирсэн юм шиг. Чикээ. Орон гоор батлцсан. Авер урашраш. Үлчин гурван гол гол. Тэр үед эдэн аар явцсан гэж бодож байгаа. А ингэ зогсохгүй эйс. Арай шүү нэрэ. Ингэ зогсоол ингээл өгөх энэ. Дагэр гээд авч. Ахгүй болцно гээд. Гат кийтгүү үстэ. Лам пси чи ланддаг манддаг бас болчоор ээ. Юу нэ? Айлын нэрэр бисэн. Аа. Бош ч ланддаг юм те бро. Лэр урла. Тигс. Ой. Нэмэс като. Амдэрн пласт шүү. Нэг арт. Сноогдож болохоор. Болохоорой орой. Зүүн талдаас ш. Баган нэг сити нэг. Хоёр ар улаач цаа. Сумгу сумгу. Кон. Банкас банкас. Банкас яа. Кассон байгаа шүү. Амч. Сити нэг. Каз дэглэсэн. Каз гаса. Хэнд дэв өвн. Тэгцлэх тэгцлэх байгаа. Эй 46 ирсэн. Оо. Намо. Ага, ага, тавиш юм шиг. Йоо. Таруулж байна. Дөрөв. Чэт ми юу энэ дэнд та? Кенэс утсан.
сарч ч үзэг. Зүүн зурлаас цар. Гол тейс. Сайн та 2-2. Оо 3-3-3 Петр 3 бай. Тамдэрч байгаа самбаа ба шууша. Зүүн гор. Зүүн өсхөн шүү одоо. Нэг л алга таал. Тэр энэ шорт руу огно дэ ячаарай. Такс, миний ол огцсон шүү. Хэпс. Хэпс ёо. Хэпс. За гоош шүү лөөсэй. Эс өх юм байна за. Тэмээ шийдэр гаргалаа да лөөсэй бро. Тэхүүлч шимзээ. Аа, бом над өгч. Прайрс дээр үл. Би орлоо дүү. Пиклэч. Аа, суцсан. Нэг хоёр галднаа. Нэг хоёр галдсан. Адвент хийсэн. Костник дээр нэг. Зүүн гарцаа авах боломжтой шүү. Зүүн дээр хойштой гайс. Том нэг алах уу? Бомба аваад яваарай. Хэч чатай ор танц. Төрдик ирсэж жодол шатлаа. Ой. А тайсан зүүн дээр байсан. За, 1, 2, 3. Апс. Яан гэж өгөх байхгүй юу гэсэн. Кэрэс гарцсан. Хак авцсан. Дитдэг юм л үү? Кэнэ сэнд авцсан. Кэнэ шүү. Кэнэ сэнд өртөөд нэрж ин. Эс авчаад ийг л мэй. Эс авах юм уу? Сафра өөрөө л бодох байл та. Э? Өөрөө л бодох. Ягаад? Мэдэг. Эц. Наваа. Барон кэ гэдэх гэдэг шүү дээ. Голд бас банд нь шүү. За баярлалаа. Артал аамир шүү. За. Дээр ирлээ. Нэгийгээс. Дахиад галтчих. Дүн дээр ч юм флаш хийсэн. Бас нэг сайхан нэг дахиад байх хэрэгтэй шүү. Сэн. Санчо. Оси. Заавал ална. Лаг лаг коннектор. Арч. Би эс аваад энэ раунд ч аваад энэ ойлгож байна уу зээ? Нэг боос яаж сурдах. Ой, 16000 төм биш. Бас яар энэ гас авчихдээ. Blue. Анаа болов. Тогн тасарцсан юм шиг байна ярийн. Дэм ба баа баа. Тайца. Аа, галаа гарах. Бана 1-2-1-2. 1-2-1-2 хоке. Чит ямар хэцүү ярилцдаг төгт. Кенэс нэг наалцсан. Кенэс нэг өгч. Амдэр флаш хийсэн. Дахиад нэг авах таа. Тэтэт очиш. Сэт татла. Оо, сэт орцсон. Нэг орд өгсөвс. Бэг орхицсан. Жагун надаа бэнтэй бол. Аа, нэсэх сэтл нэг дараач. Прост авч. За сайн нөхөл захиалгах галбаар өгөх байлаа. Кол.
банана банана. Тэ захиалгад өгш шүү гайс. Юус та хоёр бат юм аа. Суг муугатай өгсөн гэсэн үг шүү. Цэгэр үндэ бооч. Хөө би эс авал раунд аваад энэ Люси ойлгохгүй нөө. Том ойлгож тоолш шүү. Аа юу гэсэн чиг. Гал ичих бананы. Өчиг ан жатаг урж байгаач. Нэмсэн. Жатаг за баримжаа зүүн дээр хэлээ. За хий. Зүүн дээр хэлсэн. Цэрс. Гүй гаад ирлээ. Зүүн гарч ирсэн. Нойрхон байгаа. Ээ. Мандар баран баран. Шорт гац. Сэ жатаг ур. Гач нь очир. Оо. Зүүн дээр хэлсэн. Бараг улаацсан үн дээ. Бараг шүү. Жижигс. Ритка хэмэна. Аа яа яа. Сиарина бро бой хо бро. Гурван раунд хүчлээ. Дүси. Сас. Чи ятар гүйчихтгөө. За. Тэв хийлэж чит. Би сандаа галдаг үчи. Имзүү за хамт орчих. Би чатхан дэч. За за. Пиксэлд. Тэрэг хогсон баа шүү. Хөсөв. Төртөн. Ча унн гаун гаун. Тэр өөртөө тоглолтлоо. Эх нэг гоо бариулж мариулдаг та. Одоо банаа тоглохгүй аа. Гараа төр. Кэрэс нэг. Эсо. Тач тарал талбат. Энд дээр гарна гэсэн үг. Яа, хоёр дахь нь ингэж аллаа. Чагаан. Оо, зүшвэл. Яа гэж бодож чана, ямар гар. Одоо хоргол ээ, орж ирсэн попчаа. Гэт нь явах байш вэ. Я яси чан оф штэ. Эсэ оф. Оо, дэ яга дарагдахгүй. Дэ ё. Дэ. Оо, нэг рокс штэ. Рокс. Ос яг роксын хөдөлгөөн байла. 10 орчиход хөө гайс. Надаа хогнод өгч сэрэн 4 өгч. Ланг очиач. Чека. Тэгээ зүндэр эрэдэх байх хэвээр та. Арай арай шаартар бай. Ээ! Баран дээр флаш хийсэн. Орч орч. Хойло бэрэг үчил үсэ. Сайт нэг сайт нэг сайт. Толцсон баха ачаар. Бэдр хүн байхсгүй надад итэг. Эй, смок явах байсан шүү дээ. Оо, заац. Хе-хе-хе.
Эйгэтэ а ALV э? За найстер, Оо. найстер. Бид нафахч гэсэн. Орцсон. Эхэ, хахын. Тэгээ бандуулж байгаа юм да, даа нар. Московыг бандалтай хамаа. Кенэс нэг тал. Чатаг хийцэн. Кенэс хоёр шиг. Кенэс рүү дэйдэг нэг үхэн дээ. Кенэс хоёр тал. Сайд бэ. Сайд орд. А, зүүч болч. Гарс 3 эсэх 5 бай. Аа нь юу вэ сэ юу наа тэ Аа апсин өтөнд Аа өрхө дуугарчлаа шүү дээ Та Баруун дэх флаш ий гэж юу сайт нэг Амьсээ сайт нэг. Такенэс 3 нэг төвлөг хөглөө. Хайхаа. Ямар юм сондөрлөлт. Би боо ишо. Би айс бэс. Нэйт хот хот асар бол төрөл шүү дээ. Заа, нэйт. Ээ, хоёр эзэн байхад өгцөн дээ. Девайс. Амтер флаш. Сити нэг, эс нэг, сити нэг, сити нэг. Яа, би ямар бүтлгүй юм бэ? Чейс ин хүчөөч. Уу уу уу. Нанад. Ской өөрийн гараараа. Серэнд хөндө оо гал. Өөрийн гараараа устгалаа. Тэнгэр дээр нэг болааш. Хаш тал. Цанд нэг кенэс нэг. Зүүн бик цотаар гүйтсэн. Зүүн дээр хоёр байгаа, нэг дайрцаа. Зүүн дээр дахиад нэг хэлсэн за. Ээ, энд хүн байх ёстой шүү дээ нэрээ. Намсан нэг, намсан хэлчихэж. Гараагүй шүү. Гал аа нэг бэ нэг шүү. Петер дэс наадар ганц юм байгаа. Дайр чадсан байна. Пет пет пет. Би зүүн талаар гүйчих өнчөнд очив. Оо заа заа. Петр нэйд хийж чадсан шүү дээ. Петэн дотор аа. Шарт нэг петний. Монтаж. Йоо, амир амир. Сэв л үсэй. Ба 3 нээх одоо жинкэ. Теорийн авчаач. Нээд. Чи.
орчих юм гоорууллаа. Би нэг флаш хийсэн. Авс авс авс. Сайт авс. Авсны юу? Сүхс. Харж байгаа гайс нь хоёр флашны ассистийг. Бараг сийтэй утсан л юм тийм ээ. Сийтэй. Сити байхгүй ш. Баргал. Цэн бодлого юм аа. Анд. Чу анд үнэ шүү, анд үнэ шүү. Анд л юус байнгын магтаастай. Эс игээл 5 килдээ эхлэл тэгэл 7 кил хийсэт юм байна. Гараад ир. Яа, бил. Аа, за найзыг арай барахгүй байна. Гол 3 3 3 3 Арчно. Арц арц гүйж. Өөх. Арч. Хоёр шорт арч. Чи WhatsApp дээр баштас арчнаад чинь яа. Clear, clear. Олтод одоо смок арча. Тэр тарчсан ш. Завчлал тань цасан. Эх. Аа, нэ бариулт өнөрцсөн агүй юу. Таваа хийчих юм шүү дээ тэгэхээр. Би ведер буугаа авчих ш. Би тандэр баллаа. Эй, нэг хам ирээрээ. Яри очит дөө. Энд тэлэ ширцэн. Орж ирээг үтэй. 103 гоор. 4 4. Зүүнөр 4. Хоёр нь тал. Тэж юм аа гэдэг хүмүүс ажиллаж байгаа гэдэг. Эх корхо. Тавро голд эх корны гэж юус. Би урасанд Ая хэрнээ альч ро гэсэн шүү дээ. Сайн стим дэ. Э надтай байл гэсэн. Чекэн. Сэрч. Ээ. Уу болоод. Бариулчлаа, харин бариулчлаа, бариулчлаа. Чи бариулчлаа. Апах. Так. Нүн натдаг зүй ойлгосон. Асуу, авъя л да. Олон нэг өгсөн шүү. Баран голын нэг өгсөн. Чи гэдэг яг нь. Айлхаачгаа.
чи яна. Чаша өөрөө ч арахгүй. Перш. Та зүгээр та. Перш шүү. Хоолын орцсон. Бом. А нэг юм уу бэ? Эвэн байтла. Clutch Gaming гэж заалаа шүү дээ. Пикч дэмо девайс флаш хийх үү? Тэ би л дээ. Ганцаар биш, галган биш. Девайс. Тэрс. Хоёр өгч. Яг очваа. Оо, what the fuck? Бомб орсон ба тээ. Нэмэлт тат. Манад нь. Вэ. Бага хаа та цагснач. Гэдэв шүү дээ. Яах уу? Эко юу? Are this horse? Go. Ah, go. Go. Амбус мэдхүү цэгрэ. Болроо. Нэг нам зү яхо. Тэ бро дээвэр нөө. Агку мо. За нэг дээвэр ирч. Зүний өгс 12. Circuit 3 цаг нөө. Дахиад 2. Дахиад 2 юм уу? Уустаа. Яриллаа. Нөгс. Хойлог байс хоёр юм уу? Аа. Одоо барай наасан баху. Клаас нэг хог. Лонг гэж байна. Чи лонготой. Лонготой биш. Лонг гоо. Бандан бом. Хүч нөө. Вэт. Сайт л орчихсон. Мод шүр шүр галда шалаад. Лонг. Жижиг сэргүүч. Төрдөг орхоролц ш. Перэгш. Бамтон. Хамдар байхгүй шүү. Дэмлээ. Ахаа. Эс тхорон зэрэг авчлаа шүү. Эмэсш. Я. Тэ зүүн дээр точил точил. Аа ямар хэрэг юу байсан. Зүүн очиж эзэлж эзэлж. Гамбус мэдхөөс ирэнэ. Гүүж агараа. Би пингэлч за. Тэ нэг шийдэлч. Чи яг буруу урд. Зүүн урд чинь нэг. Яах шүү. Яах нэг юм төглээ. Аа нэг. Зүүн дээр хоёр шөө. Тослом байртал байртал. Нэг л авчих гээд өв. Вау. Би тарлаа. Зүүн гайгүй ш. Сайтанд оош би. Миг чалах гэж гартах. Такт макт орохгүй. За зүүн үтгэхгүй. Зүүн нэг. Зүүн хаг оруулаад ш. 202. Утаг авта ш баран талтай. Арчч зүүнөр нэмжин. Дахиад хоёр. Нэгэн дээр нэг, нэгэн дээр нэг. Хоббит нэгэн дээр нэг. Нэг урд байх ёстой шүү. Хоббит, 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 хоббит. Хоббит, хоббит. Зүүнөр байсан. Кенис. Аман дээр. А найс. Эс байгаа шүү. Эс аваа. Кенис, эс, кенис, эс. Аа, гоё гоё. Нэг барч. За бокс.
Топор яваад бас. За Люси Рамбуст. Люси шалгалч. Гэр гүц захав. Гадруу орд. Нэдэр чи гоё. Би натлаа галтлаа. Аа, ийм амар. Хоос тав байсан нүгүү орд. Зүг зүгээр шүү. Ортаас. Сайныхан алаал. Тэсэл би орг эс хийчих шин. Эе зүнийг дотолцсан. Цайрс. Зон хоёр хэсэг шүүгээр. Нэг л хэсэг шүү дээ. Гол нэг. Хабнер, шортон дээр, шортон дээр. Битгдэхгүй юмш, нэмэлт алхаж орсон юм аа. Гэс нэг дарчих уу? Бүр нойр морь сэргээ явчихсан шүү. Тахч байсан чи. Оцорчоо юм шиг ойлаа. Өс одоо аа. Дорндалаас амар шат. Хайгаагүй штэ. Би чааг хайхаж өглөөгд байж штэ. За жоохон байж байгаа дэг үлдэх бодлоо. Чиний чинь наалтай байлтай сэн байж тэ бро наад мар амарч болно мэстэй хаа сатаг юу игээд яваад байгаа мэдж байгаа шүү болгоомжтой арай па юу их вэ? Кейзээ өсөрхөө дуу сонсох нэрэ. Чи дараад өрхчих зааж би дарч ёо. Жоохон чийлэрж байгаа л тэл дуусах өдөө. Ямар дуун дээр явж байлаа. Та энэ дууны нэрийг таах юм байна уу? Ями гараагүй хэвэндээ Техно хайчдаг эртэ очив. Техно чи ерөөсөө бол рап штэ, рап. Бид арай нэг дарах юм болохоор тэгээд байж байна. Тэр анаа дарах уу? Дарахгүй. Амжилттай ам дарж шүү дээ. Би дээр нэр хилчлээ. Угаасаа хүмүүс мэддэг юм байж болно л гэдэг юм. Өдөр хагасны орой өгөхөд бүр хүмүүс амар баг тоглоод байх юм бүр. А юу гэсэн чиг угаасаа тийм шоуд юм ч юм уу. Хэрэвш тараагүй байгаа. Gamer Legend. Аа, чи л гэж ээ? Аа, хүний нэр юм уу? Гайхалш. Та кейзээ өсөрхөө ядаж. Кейзээ дээр ч Эппс Макс 400 байх гол болдго юм аа. Йоо, энэ вэп байгаа мó. Давж байгаа юм лөө. Сүрп жоохоо явах юм аа. Сүрп гэдэг би
гүлдээсэ. Стек, стек байгаа мó? Стек ээж үстэй таавар штэй, байч маадгүй байхгүй чаж. Гэнт гарж ирнэ, гэнт гараа авчин, мэдгүй. Яарай, мэддэг үшэг авч. Оо, энэ мэп мэдэг юм биш, мэддэг үшэг үшэг гээд. Ла папро цэча. Тилт. Юу их үү? Тэр хамгийнхтэй бүгд л энэ байд дөө. Би зүгээр та нарт харагддаг л. Монголын тоглолт ордгоо. Ари тийм баг байхгүй дээ Азад бол. Европод нэг тоглохгүй юм чи. Арте бас бороте. Bam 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 bam. Эмч хэдэн байж байна? Би өөрөө л харчихлаа л да юм бол. Яа галзуу ганц тоглолцоод унтмаар байдаг. Үт цаасан байгаа. Яг нэг болоо ерөөс баяр харт олоодсан ч сургал даяа гал нэг нэгсэн гал багштай 0 дээр хагаад хэдэн зам уха цаанга орсон багштай багштай хийсэн Эркейж данхаар, эйж авчуд гэнэс чадлог багшан анхаар Далтар гэн, мана найцай дадзан гэр оролхаар халтар гэн Исэн, арад бислог хэсэн Гадан бата бастан далтар, бата анда нэг бүл бат шэлтаг Бисэн дан джун джун Данх тоглолт зарим намайг хорлдог. Талж ирэмсэн. Арих чин төгслөө. Dominating. Dominating. Jump point not. X орсон. Артан сарсан. Иксэн. Яа, арай жоохон dark хөхтэй дуу сонсоод нэгэ. Долоохо нэг өлөө. Акстаад өссөн. Анхурд цохолно. Олон хол. Залхан. Шаалган. Тойлгоо
Playtime. Playtime гоё юусэн. Хоочин бүч нордод тий, хоочин бүч нордод байсан. Playtime нэг өдөр явсан. Эхний өдөр нь яваг. Тэр үл энэ тохиргоо хийх юм аа. Боч хийч тий зүгээр нэг. Хичтэй шүү дээ. Шаана нөө. Харагдмаар байл ирээ харагдана биз. Ойлсноо. Legion тагтай шүү. Чтой гараа. Rampage. Оо. Тэг айчаа. Тэгээсээ. Цаа гарчих юм уу те? Бодлтыг гүцэхгүй юм уу энэ ко? Ойлгоорой. Арайж байгаа амар дуу гастай. Сайх юм. Яа, CF чи байна уу гэнэ? Чи Facebook мэдхүү? Facebook мэддэг бол Гард Магнэ Блиц Бимсүр ингээ тай зоо юу. Чи нэг гараад өрхөө хөө гараад тэнд дотор CF чи байгаа. Таван хүн хайжнаа. Фейсэ тайга өрхцэн байгаа. Шахаар. Шахаараа. Дарк мо. Дачиг дуу байна уу? Жаахан дээр үе. Та ямар муухай штэ юм бэ? Мэдгэж чинь оо. Ог нот юм л да. Цэнгүй ойлгоорой. Сайн уу? Таагүй шүү. Гална яж шүү. Нэг л дарах шүү.
Пинчинтан. Оо, яг гой дуу явагс. Чин чин адмит юм шүү дээ. Gas roses don't cry. Бисэд дарцсан баг оо тэгээд. Нэг тоглож байна да. Амар цоглог дуу. Амар баг чи юу амар цоглог. Ихтэй юм шүү. Амар гоё нэг эмо дуу байна уу? Лич гэж юу вэ? Дуучин тий. Амар сонсчихсан дээ бахаа. Аох хөрх. Лич. Яаж аим санаад их дэр нэг амар таалагдсан баха. Оо жангл. Э хөрхи. Чич. Оо, баг нэг мяч үлээч юм шиг. Яг нь тэг жоохон байж дуусах гэдэг. Долтын шудлаалчих. Мяч үлээж тоглож байна. Гээд байхад гээд байхад ирээсэн тавьчих л даа тэгвэл тэгээд
Аа төсөөлөхгүй гэдэг бас тай. Аа төсөөлж байгаа лээ. Яг төсөөлсөн. Өөрч ямар зас би зөөр хан дуу тавилаа. Ханим до хот байна. Йоо ямар гоёла энэ авто. Тэмнэг жаргасан нар байж болно. Ааш дахиад тэр ма. Тэр тэр чам хэрэг болж хайгаас би чаяг л өө. Тэрх цагч айлган гэхдээ бүр хааж энэ дууг дуусгачаад тэгээд шитрийн нэг бодлого боддог дэрийг бодцоод тэгээд дуусглаа. Дуусаад бэлтгэлтэй гараа. Аа. Аа жаргалыг тэндээс. Дэглик. Залуу гарсан нар байж тэр дээр ч юм хэрэг бол чайтай л гэж бэч би нэр үнэхээр дуулж чаддгүй нэр заргал байсан гэж юу хэлж болно гэж жаргасан нар байж болно. Та яг л бол лик данч тэмнэг өрөвдөлтэй залуу амгаал чад гэж юу А? Аш. Энэ флаштад оорлуулчлаа. Наадмаар төлөвсөн юм алгаа.
шууд миний дэлгэцийг харж байгаа шүү дээ. Манай багийн юм шүү. Мэдчихэ. Аа, харагчаагүй би яаж мэдлээ? Жаах хүлээх хэст юм те. Найзаа. Оцицот. Найзаа. Найзаа. Найз ант юм биз дээ. Тэр өмнөх стример аим суугаа бод. Тэр бодогдоод болдгүй. Хэлж харуулах гэж байна. Шүтээрээ. Тэр мэддэн цөөхөн л ахлаа. Шо? Гэж байна. Шо байна. Шатарчд дундаа сайн дарахгүй л дээ зүгээр үзэгчд дундаа жоохон попор давгүй хэмжээнд над явах хэрэгтэй юм бол би юу цаггүй яагаад нэг бодохгүй байна. Тахгүй. Ок. Голд май чайцсан байгаа ер нь бол тэгтээ ер нь олдох шинжгүй л тэгээ найз үзчих юм лөө.
яах юм бэ? Эй, энэ үнэ яг яах вэ? Алдсан мэт л нэг алдж болохгүй. Тэт тав юм лөө. Байна. Шакет. Тим шоу. Гүй юу? F6 ёо. Ёо. Чтөхгүй. Гэл болчихлоо л дээ. За зөө. Оо энэ чи Facebook Facebook харуулж болохгүй шүү дээ. Болд уу найц мого. Шамписоо байж. Зураг нэрээ, зураг мараг. За сайн шүү дээ. За за. Бид нэг орой харчихъя л да. 12 8 хэрч хэдэн дот төлөх үү? За яах вэ? Ой, гадаад кино байнег үнэ. Гадаад кино байвал хэлж өгөөрэй зарим хүмүүс. Манай найз тэгж асууж байна. Гадаад кино. Манай найз асууж шүү. За зөв нэг хүлээснэ хүлээж аа нэг дарч өө. Юу нэг кейзи тоглоомор их таач нөгөө нэг. Давж чадахгүй map дээр л байгаа талаа л та. Тэр хоёрын map ч одоо ийдсэл тээ. Энэ тэр хэдийн map бай. Дава. А дава яа. Мейнстрим кино биш гэнэ. Яг тийм чисний хүмүүс мэддэг тийм эвгүй эвгүй кино байна уу? Ялмстагаар төлийн альдээ. За зүгээр.
гэж түнд би баярлаж байна. Энэ хамгийн амархан байсан нэг шүү. Агша харах дуртай болохоор ихээр хэдэл чирэг бардаг чи хизэж байгаа гүм шиг ганцхан удаа байсан юм шиг байлгах дуртай намаа ганцаар дуулсан шиг хайр надад эзэн гүрч ганцаараа биш гэдгээ мэдчих ганцаараа гэдгээ мэдрэх муухай юуны төлөө амьдэрч бууч надаа сүмэн байсан би ганцаар дах ёстой ганцхан удаа би яг тэгсэн шиг хинч тэгэхгүй чи яг тэгсэн шиг чи тэгэн чи өөрөө ч мэдлгүй тэгсэн бистэ хэдэж тэгээ гүм шиг кино. Оо ихэлчлээ штэ. Ганц кино хэлээд өгч хүм байхгүй те. Ала иди. Та оте. Йоо, файнал. Загарт л ин альди. За энэ ус юу болж байна? Байл Бартак Эчко Сөүл Скатер Шина. Гээд хэл нана биччих. Тэгэл болоо. Тэгэл болоо. Чиний миний зэх бүх хөцүүд бол ордон цугдах хүч биш гэхдээ чиний миний мэдзэх бүх хөцүүдийг хайрлаж болдог хүч биш гэхдээ чиний миний мэдзэх бүх хөцүүд л өөрөө өөртөө хүчил байдаг чамгүй надгүй ганцаарсан шиг хажууд нь хань хүмжил байдаг төлөн дээр өөрийгөө бодлон өөрөө хин боткара таран хараад индээ тэр өхөн жаргалтай байж танаа хамгийн дуртай дүн дээрээ макерена бүжиглэн гараа живжиглэн галхлан гэж ирэх охин гэж ирэх охин хэн бүр дуугарч урддаг That's a hard hit though. Эмжи ороорой. Орон минут 30 секунд. Эрхэн бүр тоо чүрдэггүй гэдэг нь шүү дээ. Гээд байгаа маа. Ямар нэг гацсан мэдрэмж аваад байна. Европаг дээр дискрим хийхгүй байгаа. Нөө мобинэ тийш тавиулж чаддаг.
би нэг гүү рейс ч аим гацчаам сайдаа. Тэт тэт юм удаа гарах чи. Багийнхны өөрсөлт гэсэн. Голдчэр амар хүмүүс ч одоо хайран. Тэний тагсааны өр хүмүүс шоуд тоглохгүй байх шүү. Тэ үдцсэн кино байна гинэ. Та нарыг суул байна гинэ. Гайгүй кино. Би хэлэх юм уу? Би кино хэлэх юм уу? Миний ч одоо мэддэг гадаад кино юу төлөө. Оксны гэдэг байна. О, карате гэдэг шин. Тэм кино үзэхгүй л ахалтаа даа. Карате гэдэг. Чаа. Ой, үнэхээр таалагдчихс кино чаа. Кино хэр санд орж ирдэг юм байна яриад. Та нарыг муу нэгэдсэн чи. Gone girls. Чи нилэн дээр үйдэл. Чи солонгос кино үзнэ айлс үл монгол кино үзнэ гэдэг ба шьд. Амар. Би нэг бил зүг юм уу дүрүү? Оо. Хайла тааш шүү. Хайла тал, хайла тал. Нэг нь манж шээ. Би ерсэн тайч хошоортой шохног байна уу? Тийм да би айд. Чи өөр хүн болсон юм. Хөө энэ нэг байна балаа. Санах байна уу? Санахга байж байна. Балаа юм шүү дээ. Батлаа шэмбэр моо. Яа тийм бот яах вэ? Чатнаа. Мафтаж. Воо лаг лаг. Шатна. Да гоби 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 от юу от яа. Айгуу яана. Дээр хүрээд ирлээ. Ташаа. Ташаа. Машин машин. Сайтмир машин. Шорт хоёр, шорт хоёр. Next shot. Ёо ямар өгдөг юм бэ? Тулаа л хийж. Яа ин. За гоёо. Цагаатлаа. Цагаалц. Forest camp үтж байгаа хөшт. Титанагч үтж байгаа хөш нэрэ. Шарт гэж үтж байгаа. Канер флаш хийж үтж. Шатны дор нэг жаглаг. Жаг явж байгаа. Йоо, би өөр сэтгэлдээ бол хоёуланг нь алчлаа. Сэтгэлдээ. It's
Сэтгэл нэг үзэх нь маркет юм. Тасэс нэг кино хэлэх гээд байна даа чи. Орж ирэх гээд. Сэтгэлээс нь очив. Чаглан гадаа. Тамаа. Дүнлэлт юм байлаа. Акаага шоу ска дүнлэлт юм буцаад. Баруун баруун баруун. Я алдартай гэнэ тэгэр үдэж байгаагүй шүү дээ. Зөвхөн. Сэтэн юм шүү дээ жаг. За. Би альчи би аль. Аа, эсэ. Хитэн цаг байсан блэц лайв хийж л үзэж шүү. Заавал. Аа, яа гоё юм бэ. Урд зоох шүү дээ. Yes sir. Чатна дээр оч. Хаа ч арт латар очсон шүү. Чарт очсон. Чатны он дахиад байгаа шүү. Сетиник тик дээр гарсан. Цонх. Байглаа гатаа юу вэ? Болно. Бамбургал. Марц байж болно шүү. Дорт нэг. Нөхөн сүйттэй дэс юм бахад. Би фаст дорт очлоо. Яа я дарагдахгүй байх юм. Би бас ирсэн шүү. Мэгч болохгүй ш. Шорт байна. Аработ. Ба чал жангл гэж шагаа. Дарагдсангүй. Ахс. Таны сансан шиг дайрхан байсан шүү. Гэнэ ч өгсөн. Тэ, гэнэ ч өгсөн. Магт. Үсэтгэж татсан. Сэт ирж байна. Ирцэн. Бачаас харагддаг юм уу? Yes sir. Нэг дефолт триплийн голыг барьд гарч ирээд байгаа болохоор. Цаг авах. Аим клог л байна да. Тавралтч. Бодлт байхгүй. Стример үзэнгүй ч тэгж харагддаг байхгүй. Анхыг уучлаа. Хашаарт. Йоо, сити нэг дефолт. Шорт ойрхон шүү. Аа тэр ойрхонцээс шүү. Багны яаж вэ? Аг трипл. Жангл аг трипл. Маркет гэр. Сайт олонгүй шүү. Ратерс ойр нэг накт. Хойло буутаа юм байна. Хойло буутаа шүү. Нэг кон шүү. Гарсан байна. Дэвтэн.
дээ. Намайг уртаад тавьчих. Цэн дарагдаагүй марштай цах. За утаан ерөөхэй гарахаар дадртай. Ганц дүүх олоо ичихгүй. Би нэг байлаа сэк. Цах ойлаа. Та би буудч тийм хурдан дөрлөлт. Баатар нэг онцоо. Кан нэг. Чацсан байгаа тий. Чорт. Баатар дунаг үзгээ. Хөөцөө. Чорт нэг байгаа тий. Баат кан гадэр. Чаа мэдсэн шүү. Чаа мэдчихэ. Тэг нэг нь маркт гүйжсэн шүү апсэс. Юу нэ шортас. Шорт. Jungle is. Jungle тэнүүд хин short is. Тэ. Хойл эс юм уу? Тага хийчихэд орчих. Яхан байж, тага хийчихэд орчих юм жаа. Short is нь татчих юм заа. Jungle. Гол тавьчих. За. За. Хойло хойло. Баруун цас хойло. Нуг жара. Эсвэл ганц юм уу? Оо, аль тал тал. Би нэг ансаа багт. Скратери. Алкохол хэрэглэв гэсэн өрөөлөө хийч. Алкохол хэрэглэдэг шүү. Тагаахш. Надад байна. Энэ бол реалч үсвэлийн дагуулт юм байна. Шорт нэг. Хоёр ашиг сонсогдсон зэрэг. Шорт хоёр ба шүү. Аа бэлтчихгүй өөрөө. Шорт хоёр гүйшлэх хэрэгтэй л гэж орж ийдэх ха. Болкон хунцаа. Тэр нөхсөө. Баатар гарцсан явж байна шүү. Жангл нэг шүү, жангл нэг. Өсө цаах байсан. Цаах байсан зөвхөн шортой байв. Кан ч гэсэн. Дорч. Цаах нь онцсон. Кан хоёр, кан хоёр. Цаах нэг кан ярд. Цаах нь доо нэг биш. Нэг гал дарцсан шүү. Яг л биш. Бомба тохиолдоно тавьт. Нэг сит явж болох болчих. Нэг рэп пасс ирж магадгүй. Сити нэг гарна гэж байна. Аа тоолтой. Хөөх. Хараа юм. Арон автай. Та гуглээс асаа. Экос, экорч хоо дөө. Айл яах вэ? Оо, зүт. Надад өгч. Бүгд нэг бай болчих. Оо, эмзэг 10 та болцсан. Цаах яваас. Эе, явцсан шүү. Тэлэ бэр орчих юм уу? Флашуудаа игээд. Капсис. Эс нөхсө шорт нэг юм байна. Шорт яах вэ? Баган. Баган талаагалаа шүү. Дефолт маркет. Чо наалцсан шүү. Талж байгаа тэр урд АК авал афар болж байгаа шүү. Нэг нада андер ам төвчөө шүү. Тэгээд бид хоёр болчихлоо. Хоёр байгалах шүү. Бивний ус. Арх уу?
Арай арай улаан дээр урд орчих. Карар онцо шүү. Шортын гэсэн. Яачна. Садгаар дадулчих. Хэвэр гүч юм. Хасайла. Тохоогоо яа. Байлгаж бас болохоор л. Тохооч биш. Би зүгээр цаох бооч. Тэгээ та нар би орчих. Хоёр цаох. За. Батбат наач нэг. Аандар нэг унчлаа. Аандар гарцгаа. Мэдхгүй байна. Кон эсвэл би ортоорт нэг флаш өгч. Эх би ойлг нөр ийг онлаш. За хий чи смок гэс. Агаа гоо. Флаш. Флаш. Сайтлаар нэг. Нэг сайтлаар. Баг нэг сайтлаар. Баг нь хоёр орлогцсон тэгэр. Та. Хэ. Наагаараа систем дээр утгалчлаа орчит. Тоол. Ач хэвчээш. Энэ утрац. Шорт. Англис. Хүсэлж чинь. Кон нэг нэг кони баруун да. Кон ай кон ай. Эй кон ч байна. Эсэн дага эсэн дага яхан байсан. А гарцаа шат авцаа. Өгс өгс. Бэг нэг аг нэг. Шорт нэг аг нэг. Аг нэг нь рэп болцож болох болч. Сүс үтээ. Сүс. Шорт нэг нь. Хан чигцээ баша. Сити дотор байсан нь. Өтөн кош. Тэг гэдэг ярьцаа. Асаа бодвол. Оо, бүр шоглуулчлаа. Яса. Сагартлын нэлээ. Андернак. Ва билет. Билет. Шатас, шатас. Бомба аар ирхөө. Хайсныг толцоо шүү. Шорт. Ямар ацаарч байгаа юм. Шорт нэг өстө жан шатан дараа шүү. Оо яачих юм бэ? Рэп зөв нэг галын унтраагаш үгүйчих юм аа. Галын жоохон байж амтраагаал. Би үл баг эс нэг гинтгэр. Би конч гээд флаш тавлаа за. Гадаа алцсан. Тэгээ флаш хийсэ. Пас дээр нэг ош. Пас дээр тэж олно. Пас дээр. Пас дээр улаа. Наа дээр 3, аа дээр 3. Дефолт 3. Дефолт хоёр пас дээр нэг. Пас дээр нэг. Пас дээр л улаа шүү. Сайн нана алц алц. Дефолт дээр улаа. Дефолт дээр улаа.
Дефолт 2. Бег шарт нээсэн юм ба штэ. Би бег яаж шарт цанх. Би та цанх ал. Анзад. Аа хэрэг болчих. Миний мек болох нь бро. Би кон дээр татал. Балчин балчин. Кон кон энэ шарт нэш. Бид л хоёр байна. Шортер орчих юм уу? Бомб авчих. Бэмс оо. Кан хийчих. Бэмс чистэй. Жохон баран л тас. Ноктай. Сайтнаар гарцаа. Бич удгүй дэн. Сүгсэн. Маркет нэг ирцэн. Тада. Маркет талхаа гараа шүү дүн талаараа. Ситигээс ирэх юм. Акт харагддаг. Апс харч. Нэг бач. Гарсан цагаал. Яга ханг. Галяна. Захас. Зах гарсан гоо. Пас дэрш нүкс. Арга нилээ орчих уу? Би жангалч эхлэв. Жангалар. Жангал. Жангал нэг ихэн байгаад. Кон. Трипл. Трипл цараа. Өгсө. Кон. Жаглын шат харцсан шүү ер. За, жойлж байгаа харч. Би фаст орлоо за. Кон өгс. На чи эстэдсэн юм биш нэрэ. Цонхоо галтал. Сити орчих штэхүү. Яваа. Сити. Йоо. Ичкан энэ. Загаа. Ичкогийн нэр яах вэ? Ичког гэж сатдаа ш. Сатдаа ичког гэж ш. Юу ч аа. Мэдээг. Бомб төртөч. Алхаарай. Шорт нэг. Юу яврэр бомб. Ситэн. Маркет эс. Эс гэнэ мэдэхгүй шүү. Алга болчих шүү. Таатарч иж болно шүү. Шорт бомба тавьт. Бомб шорт. Кака. Шорт. Кандал. Та тоглолоо. Хасаг үлэчдэв. Завшаач тийм үү?
Хавэл. Би раандер тайлв. Би цанх тагалж 6 дарна. Эй янда. Гол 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 болсон ш. Гурн. Кан. Хамтар. Хаандр нэг орсон шүү. Хаандр нэг орсон. Орог. Ой. Б гэсэн юм уу? Гол хоёр хаандр нэг. Бокс нар нэг хаандр нэг. Хаа туслаарай. Бокс нар таалгалцсан шүү. За бай бай ананд. Гол орсон. Тэгэл орж ирэв. Хоёр хоёр. А нэг нэг. Өдрөөр ажил хийж байгаа юм явах юм да. Айл айл мөн байсан. Thanks, thanks and. А баярлаа. Гол нэг дээр болцсон. Гараг шүү. Гол гараг. А бэл үү. Бандер орлоо. За. Ягсан нэг. Чаас нэг. Гол нэг. Тулсан байлаа. Утчаач. Явс араас нь явчих. Тэгж бяпсэн ална. Хавсас нуучаа. Нэг нь голтой байсан. Найс нуурчлаа тань битээ харагдаарэ. Гуйж. Нэг нь голтой байгаа. Хэн миний уртлын хаалган дотор орцсон. Араа утгалчаач биш та. Нэг төсөө нэг дүрэн. Нэг төсөө нэг дүрэн. Энэ хаалган дотор байгаа. Эрэ өөр нэлт. Хай бай ту. Хай бай ту сэтгэд орж стрим байж. Хай бай ту сэтгэд орж ирсэн чи стрим байж байна. Чи цааш нь молыг өчөр. Эхдгүй. Гол гараш сохой байвал. Гараа нуух чи цохой байв. Та ер нь бай юусан ха. Гол нэг гарсан шүү. Аль бай бай. Бат бат нар байгаа. Ёй. Ёй. Слаштла. Юу гүлээ? Ёо, цанараа урччих шттэ. Амд дуслаа. Хайп тахад. Гар буудаач. Ёо. За би эс авснаар одоо энэ тоглолт дуусчихоо хаа. Аа дуусчихоо. Аа жигчихоо хаа. Байл одоо бүтэн байна шүү. Хоёр цаг хийчтэй минь аа. Карнер. Карнер. Карнер, карнер. Он орсон шүү, Сирена. Жанглер орсон. Жанглер орсон. Хойлоо байсан, хойлоо байсан. Голд байсан хоёр хөө. Сирена рэп байхгүй. Аа, наа чи бомб нөхсдө шүү. Нэг нь алцсаж байна. Нэг нь бол жанглер орсон. Яг л отроод бом биш. Жангл гараа. Энэ хүмүүс кон таяад. Яг л ш. Дор чак. Аа. На
Ааш хайчих нь. Тэгвэл барьчихлаа. Хай, Mr. Place дэмжинэ нэвжинс. Нэг шатаа нэг. Нэвжинс нь юу юм? Хамтлаг юм уу? Тэрхэн бол дэмжин клог нь байна да. IM клог нэгэд 7/25-нд явах хаа. Чэд оот нат. Такко такко. Эс зэрлж. Чэд хитний өдөөс хитнийх байлаа. Оо 28 зам дэс баха. Бро жоох манраад нөгөө юу гэж. Жандаар мгаа гаш. Амжуулаа. Оо юу тайм авт бай нөр. Манай хамаатан мөн шүү дэр өгдөг шээ. Тэр чи юу ихгүй. Германд ингээд виза өгдсөн зөөё. Тэгээд паспорт гарч амжааг байгаа штэ. Тэнгүүт чи эдтер рүү явэнгүүт паспорт байхгүй. Тийм л юм боллоо. Та нар л нэвжэнс дээр аав. Би Blackpink аав шүү. Ти араач аав нөгөө шүү те. Тэйлч. Чи очоо. Гол гарсан гэж болно шүү. Гарч бус тор, бус тор. Гарч гарч бэлтээ шүү гэдэг. За. Кондор алхсан гэж. Дэрч дэрч. Багш нар, багш нар. Дэлвэр. Дэлвэр үү? Дэрэ дэ дэ. Хоёо, та нар гэшэт л өшөж байгаа хтаа. Yes, that's a sword. Гол гарааг уу хаа юм. Йоо, идрэт тик. Андер нэг. Тэр тэнд авцсан. Андер цонхны доор. Шин санал өгсөн. Шин санал. Чэр нэг байна. Андер нүхлээ. Нэг гол гарцсан уу ш. Гол хоёр шөө. Каны урд нэг бас. Шин санал өгсөн байгаад байна шүү. Тэ марктас апс татсан ш. Гол өгснөөс андер. Падас сайт орц сайт орц цаг. Тэр нь. Э тэгээд андер юм биш та. Андер өгсөн ш. Ээж ээж. Апс нэг юм байсан да. Олчоор алахгүй байж байгаарэ. Би гол гарах нарцсан. Апс апс. Ээж ээж би алах би алах. Байж ёо байж. Гэхдээ би ална. Орчно. За савч шүү. Тэгвэл зараадлаа чи. Алдахгүй нөө. Аа. Би хүний хаас эсийг дэмжиж штеп. Хайртай бро, хайртай шүү. Боо айлс өрөө. Хитүүдээ бишэлгч өгдөө. Оо, сэнийх би мөн үү? Гол. Оо, азаа шүү. Боож юм бай. Нэг нь гол ардаас. Рэп 2 юм шүү. Тэгвэл. Сасч ялдгүй нас.
Тэгтээ тэр чихтэй дайраач хөөе. Аар орцоо гэж болоо шүү. Өөх. Сити орцсон баха авраг. Ситер флаштад дэс. Та мута 50 байж бол. Рап нэг. Рап рап. Бомбо л утаа шүү. Бомбо л. Сай бацаа гайсан юм байна. За sorry. Йоо. Ямар ч энэ хэрэг болчихлоо. Ганц гон нь болчих. За ганц л оно шиг. Оо, брон отох нь ойлцсон. Бокс ор. Яг гарсан мó? Яг гарсан мó? Гарцаа. Андрос. Оо, Конор. Тэр бокс нэр Конор. Үсүксэн. Бокс тхэн нэг оо. Бокс нэр тхэн нэг оо. Бокс нэр хаа. Зүүн дарт. Йоо, миний нээс ч байгаа, нээс ч байгаа. Хөдөлгөөм бүр. Алчих гадах. Бокс дээр байгаад байна. Йоо. Гол ирч. Тэврэм дор. Чамраас хэл ярина. Айвс дээрцэн гэдэг бивш. Алчих байгаа юм байна л да. Сосгоха. Кар. Сосо. Яагаад надад сосгохгүй юм тавьж байгаа юм? Энд тавьж байгаа болохоор болоо. Ямар сони дэ? Ямар сони юм бэ тэ? Тэгээ шорт болохоор ч юм. Яга апай хайл. На надад дагч. Ха? Аа. Би найрсан. Авч нэг тулхай ирт. Тулхай ирт шүү дээ. Кат на хөлдүүлсэн. Бэр. Сайт онц шүү. Хэмм. Кан дакаа шүү. Үзэрсэн. Йоо. Наа бүсч чад чад. Хойд орсон хэрэг мөлөө. Тэ. А нэг нь хойноо шүү дээ. Нэг сайт аль дээр орсон шүү. Картер. Мастаа та нуух. Дефолт тавьсан шүү дээ. Бид орцсон. Баран л таагаад шүү. Ой, арчээс байгаа штэ. Aim lock гэдэг юм уу, bro? Сайн нэг хэл тавх гэсэн асаац юм уу, bro? Ч биш тэ чи юу ямар сони шууд айж мэд. Чи шортлоо. Йо рап эс усгав. Боллав нэг гарчлаа. Тас болц. Коч. Өтөр фрэш бэ скат. Голон гарцсан шүү аль дээр бит.
Гол руу флаш хөө. Авай авай. Капинг гол. Гол руу флаш өгөө шүү. Би бол. Матастайк. Кэт нөхсөн. Патасан, патасан. Патасан. Цонхон дээс байгаа шүү. Сека. Оочи. Э талархуус та. Бомбгүй штэ, төрдөгрөгөө шууг гүрсэн байх штэ. Трэп биш. Трэп хараад онцон онцон. Sorry. Батлаа ирсэн байна. Яг хараадас онд гэж бодож. Дрифт лотрош. Дефолтер. Дэрэ дэрэ бро, дэрэ бро, дефолтер. Да, бай, бай, одоо юу бот. Йоо. Патастай. Зэ. Чик. Playing down smoke. Гаргарши. Гот ирэн гарсан баг ш. Аар ш. Кон кон. Кон рамп 2. Пасан чангалар орсон ш. Хангалттай алуул алхаар байлаа. Та юу ч бодохгүй байа. Одоо дээл эко штэ. Би нэг гол дээрээд нэг. Тэрэ би. Гол харагц бас олоо. Гал дээрэд нөхөд хитэл боллоо та. Маш хорош. Нэн шор. Кон нэг тал. Жанглер гарлаа. Кон жанглер орж байна. Шат шат. Рэп байчих. Дохтолч шин авч байна. Рэп та байна. Аа. Та бити хашаар зас их шууд чигээр явчих. Хаглаад өгөр. Би үсэрлээ. Үсэрлээ. Тэгээд үсэрч авлаа. Гол арагш. Зар. Нараа нэг юм бэл. Нэг л руу шуу. Эвсло. Би л үгүй. Бэрв шүү. Тамчин тамчин. Марк дээр авсан. Эвс хоёр. Нэг кар. Дефолт. Кар яа. Эвс. Оо ямар ямар чивээг байгаа те. Харин те. Ямар ч орж байгаа шинж байдаг юм. Үнцэг тагаад гарсан чи бүр шатаа өглөө. Сайчин бүдлэнтэй. Өөрөө л бүдлэн. Нэг юм байлаа. Нэг кит авчи. Би нэг юм ачтаа. Зүр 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 зүр. Зүгүр үү? За за. Үү зүү зүү. Цэдэ өсөрч авлаа. Яаж ангалтай юм яаж байшгүй. Аа, гол гарахаар болчих шүү. Харагдахгүй. Бокс нар гарч байгаа таймд ш. Аа, фаал 3 муур байж байгаа төв дээ. Нэр их фаал.
Аавс энэ дахиад бэр болчихлоо. Дахиад бэ бэ бэ. Нэг л орсон шүү сай. Нэг л орсон, нэг л орсон. Ок ок. Палас сонжлоо. Юу болоош? Сити дээр цанхаарх уу? Ороогоо. Нэг л өбөөш. Рэп нэг. Цанхан цанхан жангл, жангл нөхөн рэп юу? Нар нар. Юу нар вэ? Би юу нэг шичгэл боллоо та. За одоо өгтэй гарвал. За би ган царай би яаж байна. За би гоёр авахгүй. Падаш. Кэтл гуца. Би бэрдгтлээ. Конидор нэг хаахсамт. Цонхны дор шиг. Чэр нэг. Би платформ бааш. Би гол гол шиг юм хий. Апс нэг. Андер шиг ботчлаа нэг ко. Бил бил. Апс орсон мó. Аха. Хэпсэр нөхөн бэр орсон. Бэнч нэг шорт апп. Бэнч нөгөө тэн апсэр. Нэг дефолт унж байна. Бэнч нүсэ. Дефолт бомб тавьж байгаа. Нөхөн чи шорт.